Сайн байцгаана уу үзэгчдээ. Тэгэхээр өнөөдөр би та нарт Minecraft яаж тоглохыг зааж өгнө. Мин улсын их ноён Жу Вонжи сөрөг хүчний хэрэгтэй яаж намилдсан болохоо надад өмнөр хэлсэн. Сөрөг хүчнийхнийг дааж сурыг ганц боломж. Ийм зургатаар тэнд тоглоом моглоом юм үздэг. За, юуны түрүүнд Minecraft жиж модоо авч эхлэв. Хичээл монголоор байгаа шүү дээ. Тэр мөрийг Модоор авч эхлээд шууд гоё хүүхдүүд юм үзэж болдгоо. модоор авч эхлэнэ. За, тэгээд энэ гурван цагт elevation ороод тэгээд энэ crafting table байгаа. Тэгээд энэ боловсруулсан мод аваад тэгээд crafting table үүсгэнэ. Тэгээд зөөр шууд энэ чинь тавиад тэгээд pickaxe аваад доошоо гоцрогно. Өрөөлөг оруулсан. Юу? Хамаг ороогүй байна. Оруулсан наац шиг юм уу? Байхгүй. За, тэгэхээр одоо энэ pickaxe-аараа Хамаг хаана наа чи мөн үү? pickaxe-аараа Ээжтэй авч. байхгүй юу? Харин наа өрөөд чи мөн үү? За, тэгэхээр Класс гэж хаа. үүд нь Ээжтэй. чулуу Би хамт явна. үүд нь ийм чулуу. За, тэгэхээр би 11-ийг авсан байна. Одоохондоо жүжиг тоглолт авчихлаа. Тэгэхээр одоо чулуугаар энийг аваад хэдүүлээ мод авнаа. Тэгээд мод авч эхэллээ. Би харахгүй. Зэргүүд байсан. Аа, тэгэхээр ингээд за мод авч эхэллээ. Би өнөөдөр эпизод дөрөв гэр барайл дуусгах юм уу гэж бодож байна. За, ийшээ ороод ороод ороод. Дугаа бай. За, тэгэхээр гэр бариад Ийм юухан оюутныг эрүүлэн шүүж байсан. дахиж хэдэн мод авна. Аа, гэр бариад нэг хэдэн мод Дугаа бай. Би ярьж болдгоо юм шиг. Одоогийн байдлаар бичлэг зүг чөлгийг ор дамжин. За, тэгэхээр Хаана байгаач мэдэхээс харахгүй. ийш нь ороод за гэр барайл дуусгах таа гэж байна. За, одоо гэр барьцгаа хэдүүлээ. Зак. За, энэ хвцэнэ барьж тийм л гэж байна. Бан нэг жижигхэн гэр нөр. Тэднийг барьсаад асуусан ээж чинь үндэсэн эд зүйлийг асуусан. Өөе. Чи хагалзагч тэр. Би ч тэр. Юу чи тэр. Тийм шүү. Өгнө. Бидний амийг хасах байгаа мэт зүгтсэн чи бид юу ч Нам наачлаа. За, тэгэхээр энэ хвцэнэ гэрээч тийм үү гэж бодож байна. Би мэдэхгүй. Бидний барьсаасан хүмүүс хэн юм бэ? Тэгэхээр Юу болоод байгаа юм бэ? Мөч хэдий гэрлээ 1 2 Габиг чимийг өгнө гэж. Тийм ээ. За, хэдүүлээ тэр үхрийг алцгаая. Үхэр үхрээр мах гарч ирнэ. Мах арьс. Тэр арьсаар нь юу хийдэг гэвэл Хамгийн гол нь хувц хийж болно. ийм явах юм уу? Эсвэл Габи хааны хайр инээлийг хүлээж зогтсон уу гэж хэл байна. За, тэгэхээр хэдүүлээ. Тэр хүн ама амар нээхгүй л болов. Тэглээгээд би муутай хүнийг эргүүтэн шүүгээд байж болтгүй. Тэгж угаал өгчүүл яах болж вэ? Тэр хүний За, тэгэхээр аятайхан нэ. Би тэр хүнийг харамгацаа нэг зүйл санаанд орсон юм. Тэр чинь юу? за энийг Тэр хүнийг сайн ашиглах юм бол ингээд Мин улсын элчин ноёдын асуудлаар хүндрээд байгаа улсын ажлаа зохицуулж болох юм. Хааны хажууд бардам суугаа эсрэг хүчнийг нэг дуусгах чадна. Яаж тэр? Аянда удахгүй мэдэрнэ. За. Зак хэдүүлээ гэрээ бариад дуслаа. Доотлоо жоохон юу ч юм уу. Тэр хамаагүй. Доотлоо доотлоо. Шоронд төрж өссөн дараа намайг хамгаална гэж хэлсэн. Зак шорцгоош. За Миний гарал усаас бодох хэрэггүй. Юу ч өөрчлөгдөхгүй. за, ингээд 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 ингээд. За хэдүүлээ. Солонгосын SBS телевизийн бүтээлийг боловсрол телевиз албан ёсны хэрэгтэйгээр үзүүлж байна. За ишин нэг гэдэг. Эмх замраагүй гүрьё улс. Чи өвчин сэж байж юм уу? Аач мэггүй л та. Гүрхэ гүрьё улсыг мөхөө. Аа нөгөө телевизээр юм яриад хүмүүс тоглодог юм телевизээр агаад бичлэг хийж байгаа байхгүй. Гэтэ яг Өвчин сэж. яг тэр YouTube дээр гаргадаг юм байна. Гай донго. За хэдүүлээ чулуу авцгаая. Чулуу аваад би одоо ийм ийм одоо ийм юм гарч ирдэг байгаа. За тэгэхээр би нэг тэрнийг Эйдэ хүрнэ хийж. Яочугийн аваа. Йоо, яочугийн аваа. Уушин гадар хэлж байгаа бүх хүн чамтай хормоор хийгээд хэлж явна лээ. Би аман дээрээс баяр хүргэе гэж хэлсэн боловч сэтгэл дотоогоо чамаас тайлбарлуулмаар байна шүү. Яаж яваа тийм бодох юм бэ? Яочугийн аваад миний мэдэхгүй хүн татах чадвар байгаа гэж юу? Сонирхолтой өөрчилж байна. Таны гол шилэхгүй хүн юм аа. Ястан энэ чи юу яриад яваа вэ? За тэгэхээр За ямар тач баяр хүргэе юм аа за. надад амар хэрэгтэй юм байна. За за хэдүүлээ энэ нэг авцгаая. Өрөө хөнгөө ганцээ. Ороод. Ихэн цагаан өдөр яагаад байгаа юм бэ? Бурхан дагаад яв. Би чи миний харуулсан. За тэгэхээр Тэр гарал дуударай. Яна тоо. Сайхан бэлдээд үү. Яна энэ таныг ийм дуртай юм гэж анхудаа мэдсэн шүү дээ. Дуртай гэж юу дуртай гэж? Чи юугээр дэмэрээд яваа юм? Би хэзээ чамтай хүрнэ гэж. за тэгэхээр за болчих. Хариуцлага хүлээ. Би яагаад хариуцлага хүлээнэ гэж? Яагаад тийм асуудал? Юу вэ? За ишээ. Надад тэр нэг гэхэд одоо ингэж ярьж болохгүй шүү. Би байсан шүү газрын тэр гурван энэ дээр очиж Яна энэ хорны хийх үү хэрнээ нөхөрт гараагүй ингэхдээ хүний би бүрсэн гэж хэлэх юм уу? Тэхо. Чи намайг сүрдүүлээд байна. Сүрдүүлээгүй анхааруулж байна анхааруулж. Дөрөв хэрэгтэй юм байна. Ганц удаа харж үзээч дээ. Тэхүү. Ганц удаа харж үзээ. Үнэндээ надад өөртөө чи хүрнээр хийх бол ямар би барьж байхгүй. Би сурсан доо алдаж ганц удаа ганц удаа Харж үзэх За. юм яатсан биш. Тэр гартаж хайчхад ийм маягаар өнхраач болдгоо ах. Яна За за тэгэхээр нэг бодлоо. За тэгэхээр за за chest чи явуулсан нэг. Энийг энэ хэрэггүй юм байна. Хэрэгтэй юм байна. Энэ хэрэггүй. За чар стик хийж өмнө магад. Нэг юм чи. За болчих. Дөрөв маань уучлаарай. Техник алдах. За төлмөн ингээ гараад ирнэ. За. Юу нуучихсан юм те? Юу ч байхгүй. Юу нуусан гэж Энд юм цохой гарлаа байна да. Чи моем юу хийж байгаа? Энэ сайхус юу юм болоо? Юу сэтэд яваа юм? Сэтгэхгүй. Чи моем богод богод. За би нэг нэг хоногоор л хийх багтай гэж 80 хүүхэд хэлсэн гэж чи худлаа биз дээ. зэг. Энэ сайхусыг ч бас би давхар болохын тулд буугаас аваа бидтэй. Чи намайг цагсан. Энэ энэ чи улам өгсөн яриад байх юм. Зэг. Ор ичвэл төлөв нь бол Хоёул ахаатан дээр очиж энэ буруу За бараг шийдүүлье. 10 10 хэд минут болчихлоо. Ой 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 ой. Яагаад хашиж байгаа юм? Ноён. Сүнгийн минь бага хаттай шүүгчтэй харьцаж байгаа юм шиг л хандаж байна. Үгүй ноёнтой тийм биш ээ. Ама харих муу юм. Чамайг жонгийн яаж хандаж байгааг би харсан. Миний хүүхдийг тээсэн жонгийн үл тоон гэдэг намайг домжилж байгаагаас өөрчлөхгүй. За Гомдолтой байна. Би За, ханжаад хэвтүүлээ. чамайг шийдвэрлэн дуусах юм билүү дээ. Зэг. Ийш нь ороод Яасан. Би зүгээр. энэ юугаар модоор нүүрс хийж болох байгаа. Жонгийн чамайг үл тоосон хүнийг яасан ч зүгээр өнгөрөхгүй. Цаг өнөөдрийн эпизод өнгөрөөл өнгөрөлцгөө 11 минут 12 минут болчлоо. За баяртай.